Хүмүүсе, намайг хараарай, манай ихтер намайг бөөр хийгинэ. Намайг алдар гэдэг. Ямар санаа зовдгоо би чи хүмүүсээ сэчихгүй байна уу? Харин намайг Жэри гэдэг. Харин цэцэг явуулсан штэ. Хоц хоц хоц. Надад ингэтлээ тасарсан юм бат. За Жэри. Чи битгаар одоо биш гэсэн ирээдүйд хүүхэд болно тийм үү? За яршга. Чи хүүхэд. Хаад нэг хүүхэд. Би яаж 22 хүүхдээ чих юм? Би уугаагүй. Яаж юм бэ? Хадаст сайхан боллоо. Төрсөн өдрийн мэд хүргэе. Намаг ялхан гэдэг. Алтай чамаг. Дугч нь хөтж байгаа байлгүй. Чи бол муха бүдүүн жоо. Юу вэ? Энэ хоёр чинь хоорондоо суудсан юм шүү. Харин ойлоо ухаалгы өрөөр юм. Гүр хэстим. Дурдан чадхуу. Ичам зүгээр л хайртай дэхүү. Баярлаа. Печита? Наач нэг тэндэг аргагүй гээд энэ да. Ой. Яа энэ юм өмсцэн? Би костюм өмсөж ортгоо мөн. Хизээч өмсдгөө овцон өмсөд. Хөлөнд нь үрхий орсон байгаа хгүй. Ойлгомжтой шүү дээ. Нөгөө хүүхэндээ цэцэг авах гэж байхгүй. Миний нүдрөөр харж байгаа хэлтэй. Кивигийн уухалаад таалагдсан шүү дээ. Баатарроо яваад ирчихлээ. Бэлэн ус ирчих үү. Жэрийг уцан бүр өрөвчлөө. Чи намайг зүгээр тайван өрчдөг үү гооч юм. Нүрийн загас хичнээн өндөр төсөрсөн ч буцаад л усандаа буутагтай айдл. Хүн яаж бодолж төөрсөн хамгийн сүлд гэр бүл рүүгээ л тэмүүлдэг. Энэ нь магадгүй үерхэл амьдрал хоёрын ялгаа юм болов уу? Хит оройтгоос өмнө харт руу очоорой. Намаг яагаад гэрээсээ хөөс юм бэ? Энэ миний хаар. Алдар дээр нэмхэн жирийн 10 сарын 30-наас Univision Didish Look TV видео сонгуудаас хүлээн авч үзээрэй.